Исая, 27 дугаар бүлэг. Тэр өдөр зугтагч могой Левитан, мушка могой Левитаныг эзэн өөрийн уур хилэн болон их хүчит илдээр шийтгэн тэр далайн лууг ална. Тэр өдөр усан үзмийн тарайлангийн талбайн тухай дуулагт хүн эзэн би түүнийг хамгаалагч, би түүнийг игшин бүр тусалдаг. Хинч түүнийг бүү гэмтээ гэсэндээ би түүнийг өдөр шүнгүй хамгаална. Надад хилэн байхгүй. Нохон хошуу эсвэл өргөсийг миний сэрэг тулдуулахаар босгол би тэднийг гიშгэж нийгмөссөн шатаах байсан. Эсвэл тэр миний хамгаалалтад түшиг. Тэр надтай ингхийг тогтоог. Тэр надтай ингхийг тогтоог. Ирэх өдрүүдэд Яаков үндэслэж, Израиль нахаалн цэцэглээд бүх ертөнцийг жимсээр дүүргэн. Түүнийг зогсон хүмүүсийг цогсон шиг тэр түүнийг зогсон уу? Түүнийг алсан тед алагдсан шиг тэр бас алагдсан уу? Та түүнийг няцаахтан зөв хэмжүүрээр шийтгэж, дорнын салхитай өдрийх мэтэд түүнийг догшин салхиараан авч явна. Үүгээр Яаковын нүгэл нь уучлагдана. Энэ нь түүний нүглийг зайлуулсны бүх үр дүн болно. Тэрээр дахлын ширээний бүх чулууг бутарсан шохон чулуу мэт болгоход Ашерагийн модон шон болон утлагын дахлын ширээ тогтохгүй. Бэхлэгдсэн хотууд хоосорч, идлэн газар нь цөл мэт мартагдана. Тэнд тугал бэлчин мөн хэвтэж мөчрүүдийг нь эдэн. Түүний мөчрүүд хатаж хугарахад эмгтээчүүд ирж тэднэр гал асаана. Учир нь тэд ялгах чадваргүй хүмүүс билээ. Тиймээс хийгч нь тэднийг үлөршөөж, бүтээгч нь тэднийг нэг үсэхгүй. Тэр өдөр эзэн Евфратын цутгалангаас Египтийн горих хүртэл нүдэж эхэлнэ. Израилийн хөвгүүдээ та нар нэг нэгээрээ цуглана. Тэр өдөр мөн их бүрээ татна. Ассирийн нутагт мөхөж байсан Египтийн нутагт цацагдсан хүмүүс ирж Иерусалимийн ариун уулан дээр эзэнд мөргөнө.